За, хэлэлцэж байгаа асуудалтай холбогдуулж хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь төсвийн хүрээний мэдэгдлийг ойр ойрхон хэлэлцэж байгаатай холбоотой 15 жилийн дотор 21 удаа өөрчлөгдсөн ийм хууль байна. Нэр нь бол төсвийн тогтвортой байдлыг хангах ийм зориулттай. Тэгээд үзэл баримтлал үндслэлүүдээр болохоор зах зээлийн одоо үнэ нь өөрчлөгдсөн, урьдчилан тооцох боломжгүй нөхцөлүүд бүрдсэн, экспортын гол бүтээгдэхүүний хэмжээ багассан гэдэг иймэрхүү шалтгаанууд явж байгаа. Тэгээ ингээд нэг удаагийн шинжтэй хуулиуд өөрчлөөд байхаар бусад хуулиуд дээр жишээл зөрчилдөөнүүд гарч байгаа. Одоо жишээл өнөөдрийн хэлэлцэж байгаа асуудал бол дэгийн тухай хуулийг бол зөрчсөн явж байгаа. Тэгэхээр бид нар өөрсдөө ингээд хуулиа зөрчөөд иймэрхүү байдлаар нэг удаагийн ийм аргацаасан байдлаар бас явмааргүй байна. Тэгэхээр энэ төсвийн тогтвортой байдлын тухай хуулин дээр өөрөө яг саяын нөхцөл байдлууд, өөрөөр хэлбэл урьдчилан тооцох боломжгүй нөхцөл байдал үүсвэл яах вэ? Үнэ өөрчлөгдвөл яах вэ гэдэг заалтууд байгаа. Тэгэхээр энэ төсвийн тогтворжуулалтын сан гээд 16 дээр 16-гийн 1 дээр ийм заалт байгаа. Тэгээ энэ дээр бүр яг тодорхой заасан байгаа. Энэ санг юунд ашиглах вэ гэхээр саяын одоо бидний яриад байгаа нөхцөл байдлууд дээр урьдчилан тооцох боломжгүй нөхцөл байдлын улмаас төсвийн орлого буурвал, зах зээлийн үнэ төсөвт тусгасан тэнцвэржүүлсэн үнээс буурсан бол, экспортын гол түүхий эдийн биет хэмжээ төсөвт туссан хэмжээнээс одоо буурсан тохиолдолд гэх мэтчилэнгээр гээд ашиглах бололцоотой ийм төсвийн тогтворжуулалтын сан гээд байгаа. 2025 оны 8 сарын байдлаар энэ сангийн хэмжээ 2 их 80 байгаа. Тэгэхээр энэ төсвийн тогтворжуулалтын санг одоо ашиглах ийм хувилбар руу заавал энэ төсвийн хүрээний мэдэгдлээ ингэж ойр ойрхон өөрчилдөг ийм байдал руу биш, өөр бусад хэрэгслүүдээ ашиглах талаар сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам ямаршуу бодолтой байгаа вэ? Энэ санг одоо ямар байдлаар өнгөрсөн хугацаанд ашиглаж ирсэн бэ гэдэг талаар мэдээлэл авмаар байна. Хоёрдугаар, татварын хууль төсөл иргэдээс санал авч байгаа. Аж ахуйн нэгжүүдээс санал авч байгаа. Тэгээд сангийн яамны тооцоолсноор энэ нь төсөвт 4 их 80-ийн нөлөө үзүүлэхээр гэсэн ийм тоо төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн мэдэгдэл ч бас дүгнэлтэн дээр ч бас байлаа. Тэгэхээр энэ дүнг мэдээж энэ хууль он гараад өргөн баригдвал 2027 оноос хэрэгжиж эхлэх байх. Тэгэхээр 2027 оны төсвийн хүрээний төсвийн төсөөлөл дээр яг энэ үзүүлэлт туссан уу? Зүгээр яг одоо энэ өгсөн мэдээлэлээс харахаар тусаагүй шинжтэй харагдаж байгаа. Нэлээн том 4 их 80 гэдэг бол бас нэлээн том дүн учраас энэ өөрчлөлтүүд ороогүй байгаа харагдаж байна. А ерөнхий сайдын нэг ярилцлаган дээр бас энэ дүн орчихсон асуудал байхгүй гэсэн мэдээлэл өгсөн байсан, яриа байсан. Тэгэхээр энэ дээр бас яг одоо энэ 4 их 80 орчмын татварын энэ өөрчлөлтийг 2027 оны төсвийн төсөөлөл дээр ер нь энэ хаана орсон байгаа вэ гэдгийг асуумаар байна. Дээр нь бас зүгээр нэг тодотгож бас ийм хоёр асуулт байгаа. Тодотгож нэг юм хэлэхэд сая улсын хурлын тухай хуульд өөрчлөлт орсон. 21-ийн 30 дээр төсөв хэлэлцэх үед буруу мэдээлэл өгөх, нуун санаатайгаар нуун дарагдуулах одоо ийм асуудал нотлогдвол тухайн албан тушаалтныг ажлаас чөлөөлөх арга хэмжээ авахар ийм заалт орсон байгаа шүү гэдгийг сануулж хэлээд сая хоёр асуултыг асууя. За, Чахлан сайд хариулах уу? За, Чахлан сайд. За, төсвийн хүрээний тоо асуулаа. Гэхдээ нэг татвартай холбоотой асуусан учраас би хариулчих юм. За, бид татварын багц хууль энд маш том өөрчлөлт болж байгаа. Гурван хуулин дээр гурвуулан дээр нь. За, тэгээд одоо хамгийн түрүүнд хамгийн хүлээлттэй байгаа энэ НӨАТ-ын буцаан олголтыг 2-ыг 5 болгохыг 26 онд төсөв дээр тусгаж байгаа. За, мөн 26 оны төсвийн хүрээн дээр ч одоо хязгаар дээр туссан байгаа шүү. Туссан байгаа. А 27 28 оны төсөөллийг бол одоо задалж ярих боломжгүй шүү дээ. Тэр бол хязгаараа л ярьж байгаа. А хойтон 5 сард 27 оны хязгаарыг ярихад батлахад төсвийн нөлөөллийг нь шууд оруулаад одоо татварын хууль хэрвээ энэ намартай хавартай батлагдах юм бол 27 оноос үйлчлэх тэр одоо татварын параметрүүдийн өөрчлөлтийг төсөвтөө оруулаад явна гэсэн үг. Тий, тэр үед нөхгүй чинь энэ чинь ирэх нэг жилийн төсвийн хязгаар хүрээ дараагийн 2 жилийнх нь төсөөлөл байхгүй юу? Төсөөлөл. Тий, төсөөлөл чинь дараа жилийн яг бодит хязгаар болоод ирэх үед нь тэр төсвийн нөлөөллийн тэр жилийнх нь хязгаарт нь оруулна гэсэн үг. За, ийм байна. За, Учрал сайд. За, яг төсвийн хүрээний мэдэгдлийг яагаад өөрчилж байгаа нь вэ гэхээр төсвийн хүрээний мэдэгдэл дээр бол орлогын доод хязгаараа баталдаг. Тэгэхээр орлогын доод хязгаар маань өөрөө хангагдахгүй болчихсон учраас төсвийн хүрээний мэдэгдэл өөрчлөгддөг. Тэгэхээр энэ зарлага дээр л одоо тэр тогтворжуулалтын санг ашиглах болохоос одоо орлого дээр нь ашиглах бололцоо байхгүй. Тийм учраас ер нь бол энэ тогтворжуулалтын сан дээр одоо хуримтлал үүснэ гэхээр чинь одоо жишээ нь нүүрсний тэнцвэржүүлсэн үнэ 133 буюу 20 19 18 гээд жилүүдийн дунджийг гаргахад 133 болцоо. ЗЭС дээр харин бага гарцсан. Тэгэхээр ЗЭСнээс л нэг тогтворжуулалтын санд л орлого төвлөрнө гэхээс бусдаар нүүрснээс орлого төвлөрөх хүлээлт огт байхгүй байна. Тийм учраас бол тогтворжуулалтын сан зөвхөн зарлага дээр. Тэгэхээр төсвийн хүрээний мэдэгдэл ингээ орлогын доод хязгаар хангагдахгүй болсон учраас одоо шинээр оруулж ирж батлуулж байгаа юм аа. Энхтүвшин гишүүн нэмж асуулт асууя. Би нөгөө бүрдэл талаас нь биш, яг хуулиар 16-гийн одоо 3 дээр болохоор энэ одоо жишээл өнөөдрийн үүссэн байгаа хоёр их 80-ыг ямар нөхцөлд зарах вэ гэдэг нь заавал энэ төсвийн хүрээний мэдэгдлийг өөрчлөхгүйгээр энэ сангаас ашиглах ийм тодорхой нөхцөлүүд байгаа байхгүй. Тэр нь сая яриад байсан төсвийн орлого нь бууруул, экспортын нь үнэ нь гэдэг тэрийг одоо яаж ашиглах боломжууд байна. Эсвэл шаардлага энийг ашиглах нөхцөл үүсэхгүй бол энэ хуулийн 16-гийн тэр 3-ын 1, 3-ын 2-ыг өөрчлөөд ч юм уу эсвэл энийг ашигладаг болгоод бас нэг өөр арга хэрэгсэл байгаа маа. Тэгэхээр энийг яагаад ашиглахгүй байгаа юм бэ? Энийг ашиглах юм уу гэдэг асуулт байсан. Хоёрдугаарт нь би төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс бас тэр дөрвөн их наядын татварын өөрчлөлт бас орж ирэхээр байна. Энэ төсвийн нөлөөлөл хэрвээ ороод ирвэл тусгай шаардлагуудыг хангахгүй нөхцөл байдал үүсэж байна гэдгийг ийм дүгнэлт гаргасан байсан. Энэ дээр бас та бүхнийг бас одоо сая сангийн сайд хэлэхэд бол арай жоохон өөр байдлаар хэллээ шүү дээ. Энэ нөхцөл байдал дээр та бүхэн бас нэг тайлбарлаач. За, Чавхалан сайд нэмж хариулъя. За, Энхтүвшин гишүүн зөв юм асуугаад байна. Ер нь тогтворжуулалтын санг мөчлөг сөрж явах үедээ энэ алдагдлаа ашиглаж болохгүй юм, алдагдлаа хааж болохгүй юм уу гэдэг юм. Тэгэхээр одоо бол төсвийн тогтвортой байдлын хуулин дээр тавьдсан ашиглах шаардлагууд маань нэлээн босго өндөртэй. Тэр нөхцөл үүсээгүй байгаад байгаа учраас бид нар энийг ашиглаж болохгүй байгаа. За, тэрийг та нөхцөлүүдийг харсан байх тий. Тийм, тэгэхээр тэр нөхцөл одоохондоо үүсээгүй байгаад байгаа байхгүй юу? Үгүй, одоо тэгэхээр тэрийг өөрчилнө гэхээр дахиад энэ сангаа яах чинь гэж бас бөөн улс төр болох гэх. Та санаачлаад ороод ирвэл би дэмжиж өгнө. Ёстой зөв. Одоо бид нарыг санаачлуулахгүй бар буцаачих байх. Тийм учраас энийг та гаргаад өгөөч. За, улсын хурлын гишүүн Мэндэбаяр Мандухай. За, төсвийн тогтвортой байдлын түр хүлээж байгаарай. 3 номерын эндрийн микрофон төсвийн тогтвортой байдлын зөвлөл. За, Энхтүвшин гишүүний асуултанд хариулъя. Тогтвортой байдлын зөвлөл Uuganбаатар. тий Тэр дөрвөн их 80 3-аас 3.6-аас 4 их 80-ийн шууд нөлөө үзүүлэхээр байгаа. За, тэрний шууд бас нөлөөг бол бас давхар тооцох ёстой. Ер нь бол энэ удаагийн дүгнэлтэнд бид нар бас нэг энэ төсвийн хүрээний мэдэгдэл маань өөрөө ирээдүй рүү чиглэсэн учраас ирээдүй рүү чиглэсэн зарим нэгэн дүгнэлтийг оруулахыг зорьсон. За, энэтэй холбоотойгоор нэг эрсдэл, бодит эрсдэл бол орлого тал дээр үүсэх дөрвөн их 80 гэдэг маань тухайн жил хүлээгдэж байгаа дотоод нийт бүтээгдэхүүний 4%-тай ойролцоогоор тэнцэхээр байгаа. 4% гэдэг бол бидний тэнцвэржүүлсэн орлогын 2% алдагдaltaй, хамгийн ихдээ 2% алдагдaltaй байх, суурь тэнцлийн 2% ашигтай байх гээд 4% диапазоныг бол бүтнээр нь дүүргэхээр иймэрхүү дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр манай тэнцлийн хоёр дүрэмд бол мөрдөгдөхгүй байх ийм нөхцөл байдал үүсгэхээр байна гэсэн ийм анхааруулгыг сануулж байгаа. Цаад талын үндсэн санаа бол орлого талдаа реформ хийж байгаа бол зарлагын реформ зайлшгүй хэрэгтэй байна гэсэн ийм дүгнэлт байгаа. За, улсын хурлын гишүүн Мэндэбаяр Мандухай.